Тийм мөн. Манай эмнэлэгт мэргэжлээрээ олон жил ажилласан дадлаг, туршлагатай эмч, сувилагч, бариачид ажиллаж байна. Таны бие чилэх, ууц нуруугаар тань өвдөх шинж тэмдэг илэрч байна уу? Тэгвэл бид танд дараах эмчилгээг санал болгож байна. Бүх төрлийн үений өвчин, мэдрэлийн системийн өвчин, амьсгалын замын өвчин, зүрх судасны өвчин, арьсны өвчнүүд болон бусад өвчнийг бид анагааж байна. Манай эмнэлэг нь амьд зөгийн хатгуур эмчилгээг сэргээн заслагтай хавсарч уламжлалт бариа засал, физик эмчилгээтэй хослуулан эрүүлжүүлэх, өвчнөөс урьдчилан сэргийлэх эмчилгээ хийж байна. Тус эмчилгээ нь цусыг шинэчилж, шингэлж, бие организмаас хэрэггүй шаар шавхцыг зайлуулж, дархлааг сэргээж бие махбодын үйл ажиллагааг хэвийн болгоход ач холбогдол нь оршино. Амьд зөгийн хатгуур эмчилгээ нь эрхтэт системийг цогцоор нь эрүүлжүүлэх үйлчилгээтэй тул бусад эмчилгээнээс онцлог давуу талтай. Өөрийгөө хайрладаг хүн бүрийн өмнө манай үүд хаалга нээлттэй. Бид танд хаягийг дуулгая. Улаанбаатар хот Сонгино архин дүүрэг 15 дугаар хороо Гатанбаатар эмнэлгийн залгаа 4 дугаар давхарт Апимон эмнэлэг. Бидэнтэй холбоо барих утасны дугаар 99 05 75 47 98 05 75 47.